явагдаж байсан ч энэ жилээс эхлэн удаашрсан байна. Тухайлбал 2014 онд Захва аймгийн Төв Улаастай хотыг Улаанбаатар хоттой хатан хүчилтэй автсамаар холбоно гэж зарлаж байсан ч өнөөдрийн хүртэл ажил урагшлаагүй байгаа нь дангаан цэцгийн газраас шалтгаалсан зүйл биш, орон нутгийн удирдлагын хариуцлагагүй байдалтай холбоотой гэдгийг мэдээлж байгаа юм а. 21 аймгаас хамгийн хүнд хизүү замтай үлдчихэд байгаа нь Захва аймаг гэж нутгийнхан хэлж байна. Захва аймгийн Төв Улаастай Улаанбаатар хоттой хатан хүчилтэй автсамаар холбох ажил 2013 онд эхэлсэн ч өнөөдөр ч бах байдгаараа. Тендер шалгарсан компаниуд нь хоорондоо маргаантай, аймгийн засаг даргын зохион байгуулалт муутайгаас болж замын ажил удаашрсан гэж үзэж байна. Улаастайгаас Загастай даваа чиглэлийн 67 км замын хувьд саяхан шинээр тэмдэглэгдсэн замтай үрийн сай зоригтын шийдвэрээр ажил нь эхлээд байгаа. Гэхдээ энд орон нутгийн оролцоо өгүүлэгдэж байгааг хэлж байна. Уг нь бол бас нэг аймгийн орон нутгийн бас удирдлагууд жаахан хүч тавьдсан бол энэ заавал одоо юу гэдэг нь хөрөнгө хүч гэхгүйгээр дайчилгааны шугамар одоо нөгөө нэг цэргийн алба хаадаг улсуудын дайчлаад онцгой байдал бус газруудаа дайчлаад хийдсэн бол энэ зуны одоо 3-4 сар чинь бол энэ нэг дэржиг нүртэй зам дээр ер нь одоо машин эвдэрч одоо бөөрэн сунж унтлаад одоо явлаа штэ. Тэгээ энэ асуудал дээр бол би одоо зүгээр одоо шүмжилтэй хандж байгаа энэ орон нутгийнханд бол хэлсэн ярьсан та нар нэг анхаараач ажиллаач гэдэг. Одоо байхгүй. 2014 онд ерөнхий сайд асан Алтан Хуйг Завхан аймгийн засаг дарга Жамин Тэвд сануулга өгч байсан. Засгийн газрын бодлогыг дэмжихгүй мушхин говьж байна гэж аймгийн засаг даргад сануулга өгч ажиллаа өхийг шаардаж байсан ч байдал хിവэр байгааг тойргог сонгогдсон гишүүн хэлж байна. 2014 онд нийслэл хоттой автозамаар холбогдох байсан ч үүнээс 3 жилийн дараа ажил дуусгах төлөвтэй байна. Лосон цэнгэлээс Улаастай чиглэлийн 114 км замыг концессийн гэрээгээр байгуулахаар яригдэж байсан ч засгийн газар энэ шийдвэрээ цуцлаж бүгд найрамд хятардуулсан хөнгөлтэй зээлээр барьхаар болсон. Хятадын тал энэ зам дээр зөвхөн хятадын компани ажилуулах нөхцөл тавьсан ч зам тээврийн яамны зүгээс дотоодын компаниудад замын ажлыг хэсэгчлэн олохоор болжээ. За энэ мэтээр Завхан аймгийг Улаанбаатар хоттой холбох бүх боломжийг судалж байхад орон нутгийн удирдлага дэмжиж ажиллах шаардлага байгааг хэлж байна. Засгийн газрын одоо 12 оноос хийж хэрэгжүүлж байгаа хөтөлбөрийн хүрээнд бол Завхан аймаг бол энэ 16 онд одоо хатуу хүчилтэй замаар холбогдохоо төлөвлөгдсөн ч сүүлийн нэг одоо жилийн хугацаанд бол ажил бас өөдөө бас явж өгсөнгүү. Завхан төхөр зам мууддаг, Улаастай төхөр улам мууддаг гэдэг өөр өнгой хурдлаад гарсан байж. Тийм учраас би энэ орон нутгийнхан хүч тавиад энэ одоо төрийн байгууллага, ховын хөвшил, ихний техник, дэрэг техникийг дайчлаад зохион байгуулах юм бол зохион байгуулалтын асуудал дутаад байгаа байхгүй. Тэрнээс бүх хүмүүсийг одоо төрөөс, бүх хүмүүсийг дээрээс гэж ингэж суудаг асуудал бол одоо хэрэггүй. Завхан аймгийн Досон Цэнгэл сумын хувьд энэ ондоо багтаад нийслэл хотоо хатуу хүчилтэй автозамаар холбогдох боломжтой. Захир Досон Цэнгэл чиглэлийн 127 км хатуу хүчилтэй автозамын ажлыг Хөвжлийн банкны 62 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар Хурдны зам компани гүйцэтгэж байна.